Sem Betano. Hi guys, Bohikawe. Sem Betano. За Бохика энэ удаагийнхаа видеогоор юу харуулах гэж байгаа вэ гэхээр Бохикагийн амьдралыг 16 дахьтаа харуулах гэж байгаа. Энэ бол энэ видеоны зорилго юм аа. Бохикагийн амьдралыг 16 дахьтаа харуулах. Та-даа! Хөөрхөн зураг агаад за. Энэ болохоор миний нэг насны төрсөн өдрийн зураг. За тэгээ үүгээрээ юу харуулах гэдэг нь гэхээр өөрийгөө товч танилцуулъя гэж бодсон. Яг ихний оршил хэсэг гэх юм уу? За намайг Их Батын Буянд Олон гэдэг. Би 1999 оны 8 сарын 21-ний өдөр төрсөн. Тэгэхээр би одоо 19 нас 7 сар 26 өнөختэй. За Буянд Олон гэдэг хүн бол Улаанбаатар хотод төрсөн. Тэгээд яг унган чингэлтэй хөхт гэж хэлж болно. Чингэлтэй төсөж тэрнсэн хөхт байгаа. Тэгээд би болохоор өөр айлын баг хөхт дээрээ нэг ахтай. Тэгээд бид хоёр болохоор ах бид хоёр 11 насны зөрүүтэй нэлийн зөрүүтэй. Бохикагийн хобби гэх юм бол мэдээж эрэг дуулах, бүжиглэх ингээд тэр зүйлсэд дуртай, хайртай. А дээр нэмээд би загварыг маш их сонирхдаг. Тэгээд яг энэ загварын чиг андлага болон ингээд янз бүрийн ингээд зүйл зохион бүтээх маш их дуртай. Тэгээд бас чөлөө цагаараа тэр талаар судалгаа их дуртай. Тэгээд тэрэн дээр нэмдэг нь аялалд бас маш их дуртай болчихсон байгаа. Тэгээд яг энэ өөрийнхөө сонирхол болон хайртай зөвлөлтөдтэй одоо холбогдуулаад миний хамтлагтай яаж холбогдож байна гэхээр би хамтлагийнхаа яг сонирхлынхаа дагаа хамтлагийнхаа стилистик хийдэг. Тэгээд энэ дээр тэрнээс гадна хамтлагийнхаа бүжиглэгчээр ажилладаг байгаа. За би багада орц цэцэрлэг сурдаг байсан. Тэгээд яг тэр үед болохоор нэгдүгээр ангид авах хүүхдүүдээс боيو одоо манай дээд бүлгийнхнээс яг шалгалт авчихсан билээ. Тэгээд яг тэр үед би мэдгүй шалгалт авах анги руу н ороод тэгээд тэр шалгалтыг нь өгцөн. Өөрөө мэдгүй ч тэг жоохон болохоор тэг өгцөн чинь цэцэрлэгээс аав ээж өрлөө олддог. Энэ танаа хүүхд чинь энэ нэгдүгээр ангид авах шалгалтад тэнцдэн байна гэд би 5 настай анх нэгдүгээр ангид орж ирсэн. Тэгээ би багаасаа орж сэлгэдсэн. Тэгээ цэцэрлэгээс их сэлгэд үзчихсэн баггүй. Тэгээд яг тэгж яваад дараа 1-р ангитай бүтэн ингээд суугаад тэгээ жоох хөх юм хурдан сурдаг болохоор ер нь орж сэлгээ ингээд нэгэн төлөвгүй сайн суралцаад ирсэн чинь нөгөө жоох хөхт чинь монгол хэлээ мартсан. Тэгээ монгол хэлэндээ нэгэн таар болоод тэгээд бичгийн дүрм өндөртэй гэсэн нэлээ алдартай болоод ирэнгүүт аав ээж хоёр намайг за ингээд явах юм бол монгол хэлээ мартчих юм байна гэд намайг давхар одоо хэл заадаг ямар сургуульд идэм бол гэж яг 2 дугаар ангиас намайг 23 дугаар сургуульд оруулж ийсэн. Там хүм сэтгэл төвийн хэж бодлоод гадаад хэлийг үнсэрлэн сургуультай 23 дугаар сургуульд би орсон байгаа. Тэгээд яг 23 дугаар сургуульд 12 дугаар анги төгслөө суралцаад 23 дугаар сургуульд төгссөн байгаа. Энэ яг миний Монгол бүжиг бүжиглэж байсан бүжиглдэг байх үеийн зураг л та. Тэгээд би болохоор яг яаж арах бүжиглэж гэлсэн бэ гэвэл би яг 5 дугаар ангиас эхэлж яг энэ бүжиг гэдэг зүйлд дуулаад энэ зүйлийг шинтэй туралцсан. Тэгээд 5 дугаар ангиас эхлээд бүжиглэж гэлсэн байгаа. Тэгээд яг яаж анх би бүжигийн дугаалд орсон бэхээр бид нэгээд хичээл дээрээ 23 хичээлээд сочсон чинь манай ангид нэг бүжгийн багш орж ирсэн. Тэгээд тэр багш нь явж ирээд бүжгийн ингээд сургалт явуулдаг талаараа тэгээд энэ сургалтандаа эсэлт авч байгаа талаараа гээ манай ангийн хүүхдүүд мэдээл өгөөд тэгээд тэр мэдээллийг сонсч надад бүжгийн сургалтанд явж үздэг чинь мэлөө гэсэн тийм бодол төрөөд тэгээд оройн гэрте хараад би ээж тэлжсэн. Тэгээд өнөөдөр ангитаар орж ирээд ингээд бүжгийн сургалт ийм юм байдаг гинэ. Тэгээд би бүжгийн сургалтанд явмаар байна аа. Ингээд бүжгэлж үзмээр юм гээд тэг хэлсэн чинь ээж аа болох юм гэхдээ чи аавас асуу гэд. Тэг манай аав ер нь дандаа хөдөө ажилладаг хэвгүй юу. Тэгээд аавас уцаар залгаа асуусан чинь аа за тэгтийг яваад үзэхгүй юм нөхөн гэд намайг анх аав тэгж төвшөөрөөд тэгээд би анх бүжгийн дугууланд явж эхэлж исэн. Ер нь бол ингээд ямар ч төрөл одоо би ингээд за би аав би загварын ангилалд явж үзмээр байна гэлтэхэд тэгээд аав ер нь аав ч хоёр хойлоо за тэгээд өмнөх ингээд өөрөө янз бүрийн ингээд үзээд тэгээд эндээсээ сонирхтой сонирхдаг зүйл яваалч явах гэв. Айгүй дурайлахын дэмждэг манай аав ч хоёр. Тэгээд анх бүжгийн дугууланд явж эхэлж исэн.
зя миний бүжгийн яг анхны суурийг тавьж өгсөн багшийг маань Батцаваа гэдэг. Тэгээ би Батцаваа багшийнхаа удирдлагад ор 3 жил гарантай ч юм уу бүжгэлжсэн. Яг Монгол бүжгэр хичээл байсан. Тэгээд тэрнийхээ хажуугаар бид нарт бас ингээд сонгодог бүжгийн хичээл, цингээд бүжгийн хичээл өрчин одоо нэг чөлөөт бүжгэл гэж хэлдэг байсан шүү дээ. Ер нь л гэдэг тэр үед. Тэгээд одоо яг бид нарт тэр багш ингээд зааж ирсэн юм бодохоор бид нарт тав стадаг байсан билээ. Тэгээд тийм хажуугаар манай багш юм янз янзын хичээлүүд ингээд өөр багш нарыг өөрч төвчрээд оруулдаг байсан. Тэгээд тэндээс нь ингээд айгүй олон зүйлийг суралц чадсан. Тэгээд цав багшаасаа маш их зүйлийг сурсан байдаг байгаа. Я энэ бол миний шал өөр ертөнцийн рүү орж ирсэн мүү юу яг гудамжны бүжиг гэдэг зүйл рүү орж ирсэн үе яа. Тэгэд би яг Монгол бүжгэр хичээлж жагаад хичээлхээ болоод яг нэг жил бараг жил болсон баха. Гэхдээ тэр үедээ болохоор ерөөсөө яг ингээд таг бүжгэлэхгүй бол байгаагүй. Юу хийсэн бэ гэхээр энэ тэтгэн ингээд нэг хэсэг бүр ингээд хаасаг флаш моб болдог гэсэн штэ бүр ингээд гинтл ингээд бүр хаач хамаагүй флаш моб болдог гэсэн. Тэгээ тэр үед ингээд амар олон флаш мобуд болдог гэснийг боддоо тахад тэг тэнд ингээд аюу олон хүмүүс хамрагддаг гэсэн аахгүй ерөөсөө яг ингээд тэдэн хүний флаш моб гэвэл бараг л тэр хүннийхэн тоонд хүрдэг байсан. Тэгэхээр яг яг одооныхыг бодвол илүү хүүхдүүд бүжгийг илүү их сонирхдог, шимтэл суралцахыг хүсдэг байсан юм шиг байна. Тэгээд дараа нь Панчи 8 зүгтийн флаш моб талбай дээр болно гэд тэрэнд зориуллаад яг Bad Inspector-д бэлтгэл нь явагддаг гэсэн. Тэндээр бэлтээд байжсэн чинь Viva City-ийн флаш моб нэг 30 илүү 60 хүүхд шалгаруулж амнаа гэд тэгээд тэрэнд нь яг шалгараа тэнцсэн. Яг тэр 8 зүд бэлтэж явах ёстой 30 жалаа орчиход шүү дээ. Тэгээд яг тэрэндээ зориуллаад байд дээр бэлтжсэн чинь гаднаас манай баачка хорч ирээд тэгээд ингээд хитэ октод шалгаруулж авна гэдэг нь юм уу яриа хийгээд тэгээд яг тэр нөгөө нэг 30 хүүхдийн тэр флаш моб бэлтжсэн бүжгээр нь шууд шалгаруулад нэг 10 жилүү нэг 10 хитэ охин шалгаруулж авч ирсэн. Тэгээд тэр шалгуулсанд ороод тэнцний дараагаар ах бид байд инспекторид орж ирсэн. Одоогоор л ассистент сүжээ. Тэгээд бэлтгэгдсэн охтод бэлтгэгдэж байгаад яг тэнцнийг хэдэн сарын дараа хамтлаг болгоно гэдээ бид хэдэн сарын дараа Chronos гэдэг хамтлаг байгуулагдчихсан. Chronos хамтлаг дундаа ингээд аюу олон удаа гişүүд ингээд сэлгээс өлтсчихсэн. Ингээд янз бүрийн хөрөнгөс араас гараал гэдэг юм. Тэгээд яг үндсэн 5 гişүүдтэйсэн. Тэгээд Chronos хамтлаг дээр нэмэгдээд яг бид нар Dyson гэдэг тэмцээнд оролцож үед Хүсэт ингээд хамтлаг гэсэн. Тэгээд Хүсэт бас манай зааланд орж ирээд тэгээд нэг октод хүүгүүд нийлээд яг нэг Assassin's гэдэг бүрэлдэхүүн үсээд тэгээд Assassin's хамтлаг ах үүсчихсэн. Тэгээд бид нар Assassin's хамтлагаараа маш олон тэмцээнүүдэд оролцож исэн. Орж исэн тэмцээнүүдээс гэх юм бол миний хувьд тэр дундаас хамгийн том шагналын гэх юм бол хамтлагийнхаа A гэд бүжигчтэйгээ бид хоёр хамт Солонгос руу Asian Open Asian Championship гэдэг тийм нэлээдтэй залуучуудын Ази аврах шалгуулах тэмцээн болж байсан тэгэхгүй юу? Тэмцээнд хоёр хипхоп дабс төрлөөр оролцоод 2 дугаар байранд орж ирсэн. Ази аврагаас 2 дугаар байр гэдэг чинь ингээд айгүй том шагналчтэй тийм бид нэрээ үүсгэсэндээ айгүй битээр ч ихсэ айгүй гоё баяртай байсан яг тэр хүчит тэгснээ ингээд олон ингээд өрсөлдөгчтэй бүр хитэ орноос илээ сандгийн 12 орноос ч илүү олон хүмүүс олон бүжигчд ирсэн. Тэгээд бид нар ингээд битээр үзүүлбэр үзүүлчээд тэгээд за ийм олон бүжигчд үнээс яах болоо гэж утснаа. Хоёр тарснаа баярлангуудаа өө нэг тарсан бол бүр гоё хэлсэн багтаа гэхээр илүү шунаад идэвэл. За яг буян болон гэдэг хүний яг суур характер, яг суур зан чанар нь тичмхийн талтай юм шиг санагддаг. Гэхдээ бүжиг гэдэг зүйл болохоор намайг илүү нээлттэй. Тэгээд тэрнээс гадна бусдад өөрийгөө илүү зөвөр илэрхийлж чаддаг болоход тус нэмэр басны зүйл гэж би боддог. Бүжиг өөрөө надад бас маш олон боломжуудыг нээж өгсөн. Жишээ нь хэд би бол ингээд маск бурдаашдаг багаас ингээл үзэл маскын хөшин шагуудыг үзэл тэр хүмүүсийг шүтэн бишрээл
тэгээд байдаг байсан бол зөвхөн л дадад тэр хүмүүсийн тоглолтын л үздэг тийм байсан бол би яг нэг бүжиглээд нэг жил гарны дараагаас өөрөө нэг дэглэлт хийж хэлжсэн. За бараг л би өөрийнхөө анхны ажил байсан бохоо анхны ажил дэглэлтээрээ өөрийнхөө тэр шүтэн гişэрдэг хүмүүстэйгээ хамтарч ажиллах, тэднэртэй бүр хамт тайзан дээр гарах, тэрнээс гадна ингээд тэр хамтлагийн нээлт болон хаалтын үзүүлбэрийн бүжиг дэлгэцүүд дээр хүртэл оролцох тийм алтан боломж надад олдчихсэн. Тэгээд 4 жилийн хугацаанд би бас баггүй уран бүтээлчтэй хамтарч ажиллана гэж боддог. Шоунууд дээр, тоглолтууд дээр уран бүтээлчтэй гээд олон хүмүүстэй хамтарч ажилласан. Яг тун шиг 1-2 шоуны бүжигчин болон бүжигдэлчээр ажилласан. Тэгээд бүр өмнө гэвэл бид нар Universe Based Songs, Mini Donut, Making the Band 4 гээд олон төслүүд дээр бид нар орж ажиллажсэн. Дуучдаас гэх юм бол зөрөх, дуучин шигдлээ, дуучин цэлмүүн, дуучука, дуучин чайжа, референдумен, бичи, бас фашизмын дуун дээр орчихсон дээ. Тэг ин танаас төсөлдсөн. Тэгээд гих мэтчлээ олон уран бүтээлчтэй бид нар хамтарч ажиллажсэн. Тэгээд ажилтаа уран бүтээлчлээсээ бид нар тэр уран бүтээлчийн арга барил, яаж хүнтэй ажилладаг арга барил болон тэр хүмүүсийн тэр ажилдаа хэрхэн хандж байгааг гих мэтүүлээдээс юм шиг олон зүйл судалсан. Онд боловсрал хийжээс Oddity Active Show-г зохион байгуулах гэж байгааг сонсч ирсэн. Тэгээ тэр үед болохоор ороод үзээч гэж надад хэлжсэн л таа. Тэгэд яг надад тэгж хэлэхдээ би бүр ингээм амар гайхаж хүлээж авч ирсэн. Юу би тэрсэн юуны бүжийн тэмцээн юм уу гэсэн сонгохгүй тэгсэн чинь. Гүү дууны тэмцээн ингээм хамтлаг гаргадаг тэмцээн гэх юм. Хамтлаг гаргана гэсэн гэхээр би бүр би дуулах юм уу гэв би бүр юм үнхээр шокны хүлээж авч ирсэн. Яагад гэвэл би зөвхөн бүжгэлдэг байсан. Ерөөсөө дуулна гэж боддгоо байсан, дуулдагчгүй байсан. Тэгээд яг дуртай. Гэхдээ зөө би чадахгүй гэж ингээл хайчдаг тийм л байсан. Тэгээд яг Oddity Active Show-нд зөө би бараг л авахгүй гэж зааж орчдөг юм билүү. За яад юм блэ гэх нэг тийм эргэлцсэн байх юм баггүй. Тэгээд яг ингээд тогтсон шийдвэрт хүрч чадахгүй байх үед манай найз залуу надад дэгдчихсэн. Чи зүгээр л ороод үзчихээ. Орлогид алтцуулахгүй чи орол өөрийгөө сорин шин зүйлийг сурч аван. Тэгээд тэнцэн чэд хинцээгүй чи ороод үзчих. Чи дараа нь шоу дуусны дараа өө орчдөг үйдтэй гэд хамс сухын хооронд зүгээр орцсон дээрштэй гэж надад хэлчихсэн. Тэгээд анх за тиймдээ нэрэлт юм чинь гэж одоо шийдээд яг орё гэсэн шийдэл төрөөд тэгээд очоод анкет бүгд ярьсан ороод эхний хальтай 3 шалгуултынхаа эхний шалгуултанд нь орж ирсэн. Тэгээд хальтай шалгуултынхаа сүүлийн шатнууд нь оролцоод нэлэгчээж оролцсон. Тэгээд яг за хариун одоо яаж гарах вэ гэж гайхаал хэшилтэрээ суужсэн чинь бас боловсралт хэлээс талхаад сайн байна уу? Та ингээд detective show-ны шилдэг 12 оролцогч нь нэгээр шалгаллаа гэхэд бүр ингээд оо чадчихж байгаа юм уу нэрээ юу гэвэр бүр ингэж өөртөө итгэж өгөхгүй хүй нэрээ юу за одоо ястаа жинхэнэ хичээхгүй болохгүй шүү дээ гээ би ингэж хичээсээр гад ингэж шилэг 12-т ороод ирсэн одоо л хичээхээс өөр аргагүй гэл ах шоунд орж ирсэн яг тэр мөдийг авсны дараа нэг тийм баярлаж байгаа юм шиг эсвэл тийм айгаж байгаа юм шиг тийм сонирм мэдрэмжтэй байсан ингэж тэнцлэн гэдгээ бодохоор нэг баярламаар ч юм шиг тэгээд яг ингээд шин зүйлд өөрийгөө сорьж байгаа гэдгээ бодохоор аймаарч юм шиг тийм сонир мэдрэмжтэйсэн. Тэгэл тэр мөдийг сонсоод шууд аавч хартай хэлсэн. Тэгэл аавчэр үу охиндоо баяр үргээ гэж баяр хүлээж авчихсан. Oddity Active Show 2 сарын хугацаанд бид нар ингээд хамтдаа байрлаад чиглэлч продюсеруудаас олон бүсэд ингээд мэдэрч хөлөөлөгч багшнараас олон хичээлүүдийг аваад олон зүйл суралцаж академид үргэсэн. Тэгээд академийн хугацаанд манай шоуч нь реалити дугаартай тэрнээс гадна бид нэр 7 хоног
хоногийн сүүлх буюу бүтэн сая өдөр болгон өөрсдийнхөө нэг төр 7 нас сурсан зүйлсээ тайлбарлах буюу тогтолцол хийдэг байсан. Самсууд ингэ үзүүлдэг. Тийм болохоор тэр шоунаас бид маш их зүйлийг суралцаж авсан. Тэгээд оролцогч октодоос ч гэсэндээ маш олон зүйлийг суралцаж авсан. Нэгэндээ айгүй тусдаг тусрах байсан. Тэгээд хүмүүс бид нэг ямар эвтэй өрсөлттэй юм бэ ч гэж ярьдаг байсан. Тэгээд шоунд маань яг 7 хоног болхон нэг хүн хасагдаж гэртээ ярьдаг байсан. Тэгээд ингээд шоу үргэлжлүүлсээр нэг л мэтгэд хагас финалийн тоглолтын дээр ирсэн байсан. Хагас финалийн тоглолтын дээр хамгийн сүүлийн ягаад чи би ерөөсөд дууныхаа үгийг амар хурдан жижилдэг байхгүй тэгсэн чинь яг хагас финал дээр бүр ерөөсөө ингээд зэжлэгдэхгүй тэгээд би бүр ингээд шок дортсон. Яагаад би зэжлэж чадахгүй юм болоо гэж бүр гайхаад яг тэр шат хамгийн хэцүү байсан юм миний бодлоор үуч болоо гэдэг. Ямар ч тэр шатн дээр дүгээр ерөөсөө зэжлэхгүйсэн. Тэгээд яг хагас финал дээр нэг хасан яг 7 нэг болох. 3 оролцогч яг сүүлийн 3 байранд орсон 3 оролцогч заанд орж ирдэг. Тэгээд тэр өдөр цагаас яг үгээр нэг оролцогч нь мессеж саналаар ангалдаг. Сүүлд нь үлдсэн 2 оролцогч хоорондоо үзүүлэлтээрээ байдалтай. Тэгээд ялагдсан гэртээ ярьдаг. Яснаа дараагийнхаа шатанд оролцох хэрэгтэй болตก. Тэгсэн чинь яг хагас финалийн тоглолтод би хасагдах болов оролцогч тийм хасагдах оролцогч тийм заанд орсон байхгүй юу? Тэгэхээр манай энгийн айсан энгийн болохоор мессеж саналаар ангалдаг хэлдэг. Тэгээд би бас нэг оролцогч байна. Тэр батал тавсан. Тэгээ яг ингээ хагас финал дээр ихчихэж байгаа юм. Хагас финал, тэгэл финал, тэгэл шоу дуусах гэдэг байгаа штеп. Тэгээ яг хүн ингээ төсгөл дээр нь ихчихэж ингээд бүр яагаад ч бууж өгч чадахгүй гэсэн тийм сэтгэлтэй тэгээд батал дээр бүр хичээж байгаа ямар ч үзүүлэлт бүр ингээ хамаг бай дээр хичээж үзүүлчихсэн. Тэгээд тэр үеийн сэрэтлч гэсэн нэг ингээ бүр амар эмоцтой хүмүүс байсан. Тэгээд айгу гоё тэр яг сэрэтлээс амар гоё ирч хүчийг авч идчихсэн. Яг тэр үед. Тэгээд байдал дээрээ би төрүүлээд тэгээд гоцтой ах юм шиг үргэлжлэх. Үргэлжлүүлэх хэрэгтэй болсон. Хоёр мөнгө 18 оны 1 сарын 21-нд гоцтой ах юм шиг үргэлжлэв. Болчихсон. Манай WhatsApp-ы сонтлог байгаа. За хамтлагаа товчхан хэлсэн бол манай хамтлаг 2018 оны 4 сарын 5-нд анхны дуу Girls Generation нэртэй дугаараа дебют хийж гарч ирсэн. Тэгээд өнөөдрийн мэдлэл манай хамтлаг 5-ийн 6 дугаараа муу утгатай цаг маань бэлт хэлбэр буюу CD цагийн маань нэлээд хүй болчихсоогаа тэгээд манай хамтлагийн хамгийн том зорилго мөрөөдөл болвол гадаад онлайн орчинд Монгол үсгийг сурталчтай болох тийм зорилготой амлаг. Тэгээд тэр зорилгоохоо араас тэр зорилготой хүрэхийн тулд гээд нэг хүсэл тэмүүлтэйгээр нэг зорилготойгоор хичээд зүтгэж яваа. Wasabi охтууд байна. Би болохоор өөрөө хэл сурахын бүр маш их сонирхолтой. Ер нь л ингээд янз янз хэлийг олддож үзэл ингээд суралцаад тэр ингээд тэр хэлээр ингээд ярих эсвэл ингээд тэр хэлээр ингээд сосоо дагаж хэлэх юм дий ингээд ер нь хэлэнд аягүй сонирхолтой хөх юм багасаа ч гэсэн тийм талтай байсан. Тэгээд тиймээс олон улсын Улаанбаатарын сургуулийг би солонгос судлалын чиглэлээр суралцаж дүүргэсэн. Нэгдүгээр курсээс эхлүүлэл ер нь айгуу завгүй гэдэг нь сан хүчний бэлтгэл бид нар тэмцээнд бэлтэн тэгээл хичээлээ тарлаа би бас Сэжог дангийн сургалтын төвдөө бас явдаг байсан тэгээл сургалтын төвдөө явлаа оройн очил бэлтгэлээ хийлээ тэгээл бүшгэн тараал тэгээл гэртээ арай л өглөө хичээлдээ яваал тэгээл мэтгэлээ чи буцаа сургалтын төв рүү яваал ингээл нэг байгаа юм тийм хуваартай завгүй шахуу хуваартай гэдэг байсан. Тэгэнгүүтээ 2 дугаар курсээс эхлээд би солонгос хэлний гайд хийж эхэлсэн айлын гайд хийж эхэлсэн. Тэгээд солонгосоос ирсэн жуулчдаа яваад ингээд орныхоо бүхэн дурсгалт газруудыг үзүүлээд тэгээд ингээд яг Улаанбаатар хотод амьцуулаад тэлж явж яваад гомроо яваад олон газраар хамт яваад давхар аялалтаа хийж угаар тэр хүмүүст ингээд Монгол орныхоо талаар мэдээлхийг өгөөд Монголын талаар сурчилгаа хийгээд ингээд яг маш их таалагддаг. Тэгээд би өөрөө адил явдлаа ингээд дуртай болохоор энэ ажилдаа бүр аягүй дуртай хайртай. Тэгээ замдаа нэлийн хөвчлөлтэй зүйлс тохиолдноо. Тэгээл зулчтаас чамаар хөвчлөлтэй зүйлс байна. Надаас ингээ гайдудаас хамаарч зүйлс байна.
Тэгэл мөрнөөсөө унтахаас ихсүүлсэн тийм болдог. Би яг Odd-Detective Show-ны оролцоосоо яг өмнөх хэдэн хоногийн өмнөг бүр мөрнөөс амар шидүүлээд нүрээ зулглаад гар мараа бүр амар урж исэн. Тэгээ азаар сөрөгөө идгцэн. Тэгээд яг 2-3 дугаар курс тахад яг түн шиг шавуутай яг тавцчихсан баха. Тэгээд яг түн шигийн бэлтгэл бүр яг түн шиг дээр би бүжиг дэглэгч болон бүжиглэснээр давхар ажиллажсан баггүй. Тэгээд бид нэр айгүй их бэлтгэлтэй гэдгээс ягаад гэвэл олон артистууд орж байгаа. Тэгээд тэр болгон дээр ингээл бүгд нь бүжгийн зан, дэглэлтийн зан, тэгээд өөрсдөө бас орж байгаа дэглэлтүүдтэй, дэглэлтүүдээ сураад сураад ингээл явчихна. Тэгээд нэлээд ачаалттай гэсэн. Тэгээд давхар хичээлийн цагаар ч гэсэн ингээл тестний форму эсвэл ингээд яг тэр тоглолтын өдрч гэдэг юм уу тийм ингээд нэлийн давхцалтай, тэгээд нэлийн бүх шахуу өртэй ажилладаг гэсэн. Тэгээд тийм болохоор ер нь бол хоёр зүйлийг хослуулах юм бол нэлийн үүргэсэн энерги эрч хүчийг зарцуулах шаардлагатай болдог. Тэгээд би бол заавал би энэ хоёрыг амжуулах хэрэгтэй гэж бэлтгэлтэй хичээлээсээ чөлөө авах багш нар маань ч гэсэн ойлгож чөлөө өгдөг гэсэн. Тэгээд чөлөө аваад тэгэл яг бэлтгэлээ хийгээл оройн би заавал даалгавай гэсэн би шүнжин сууж хийгээл тэгэл нойргүй шууд тэгэл яваал ингээл тим системээр бол нэлээ удаан явсан. Тэг ер нь айгүй завгүй байдаг. Өөрөө нэлээн шаргу хичээсний үр дүнд мөн багш нар маань ч гэсэн бидний намайг ойлгоод ингээд дэмждэг байсан болохоор ингээд сургуулийн амжилттай төгсөж чадсан. Энэ бол манай гэр бүлийн зураг. Би танарт гэр бүлийг төвчгөө танилцуулъя. Манай аавгийн хут гэдэг. Тэгээ манай аав насаараа тэрт явсан хүн байдаг. Тэгээд ер нь Монголын авто тээврийн хөгжилд хөв нэмрээ маш их оролцсон хүн гэж би боддог. Тэгээд аавыгаа маш хөдөлмөрч хүн гэж боддог. Тэгээд тиймдээч манай аав Монгол улсын энэ 4 удаагийн авраг болж исэн. Манай ээжийг амар сайхан гэдэг. Манай ээж бас суугаад ажилладаг. Тэгээд манай хот болохоор яг гэрийн хажууд байдаг болохоор ер нь багасаа хотд дээр судаг гэсэн нэгтэй хамт. Тэгээд ер нь тэнхээ манай гэрийн ойр хавийн хүмүүс намайг хотгийн бомболоо гэдгээр нь мэддэг. Ер нь хотгийн бомболоо гэж дууддаг гэсэн дөө. Манай ахыг гал одрах гэдэг. Тэгээд бид хоёр хилжсэнчлэн 11 насны зүрхтэй. Тэгээд ах нар аль ямар гэдэг нь мэдээлэлтэй зэрэг дүүнэрээ илүүдөөл нацалтай бол тэлтэлтэй гэсэн дараал шүүлсэн зүйх гэхтээ бараг ихтэй бүхнээс үүдгэх. Тэгээд их тэгжил төссөн. Тэгээд би ч гэсэн бүчиг өгөх хэрэгтэйэр аймаг нацалтай байсан. Тиймэрхүү. Яа, бас нэг юм миний хамгийн шилдэг зөвлөгч, тасгалжуулагч, самтрагч, шүүмжлэгч бол манай найз залуу, манай boyfriend. Гэт манай найз залуу батхан төгсд гэдэг. А Odd-Detective-ийн зурган дээр хэлчихсэн шүү дээ, тий. Манай найз залуу надад зөвлөөд тэгээд би Odd-Detective-ийг болохоор шийдчихсэн. Гэт үүнтэй адилхан яг надад ингээд маш сайн зөвлөгөө өгч чаддаг. Тэгээд миний яг өөрийнхөө ингээ өөрийнхөө олждахгүй байгаа алдаа дутагдлыг манай айгүй сайн засаж өгдөг. Айгүйг ярахаа. Тэгээд яг миний өөрөө олж чадахгүй байгаа зүйлсийг тэлж өгдөг чи яг энийг ингээд засчихчих болоход маш их юм тий. Тэр зүйл дээр айгүй сайн тусалдаг. Одоо манай WhatsApp-ы самтлагийн бүх ажил дээр зөвсөн оролцдог. Бараг л манай WhatsApp-ийн менежер гэсэн үг. Өмнөдөр анх 2014 онд танилцчихсан. Тэгээд өмнөдөр бас бүжгээр холбогдчихсон. Кронос дээр Бүксатангийн хамтлаг нэмэгдээд ассистент болчихсон гэж хэлчихсэн тий. Бүксат хамтлагт байсан байхгүй юу? Тэгээ одоо үерхэд яг 4 жил гарсан болж байгаа. За анх үерхээс өмнө бол тэр зүгээр л яг хань чинь шиг байсан. Тэгээл яг таарлал ингээл маргалтаар эсвэл ингээл байнга нацалтаа хэрэлдээ л гэдэг тиймэрхүү зүйл юмсан. Тэгж яад бит хоёр амар сайн найзууд болоод тийг бүх зүйлээ хуваалцдаг бүр ингээд бүх зүйлээ ярилцдаг айгүй тотны гоё найзууд болоод тэгэд нэг мэдсэн чинь өөрчлөсөн мэт шүү дээ. Бидээртээс хийхээр төлөвлөсөн олон ажлууд байгаа, олон гоё ажлын төлөвлөгөөнд гаргасан байгаа. Тэгээд тэр зүйлээ бүгдийг хамтдаа бүтээлцээд явж байгаа. Тийм бостод байгаа. Зя Бохика өөрийнхөө талаар товч мэдээллийг 16-нд багтааж оруллаа. Тавцгийг баг амиг дэлгэрэнгүй мэдээлсэлтэнөө яриад чиний гэж зүгээр яриад суудсан байна. Тэр өнөөдөр миний видео таалагдсан бол Бохика гэдэг нэг жоохон ч ихсэн мэддэж авсан болол доор лайк дараад коммент хийх сэтгэлээ үлдээгээд бас өөр ямар бичлэг оруулаасаа гэж хүсэж байна. Тэр талаар сэтгэлээ үлдээгээрээ бас subscribe дарах амарцгаа.
Subscribe дараад хонхыг дарах юм бол миний channel дэх notification шууд танд очиж шүү.